Түүнээс гадна засгийн газар хоорондын гэрээний дагуу бас Монгол улсын иргэд одоо хүлээж авж байгаа улсынхаа зардлаар суралцах бас боломж байгаа. За энэ уламжлалынхаа дагуу хамгийн олон оюутан Оросын холбооны улсад суралцдаг. Жилдээ 350-аас 500 оюутан нэг Оросын доо төгтөөж авж байгаа. За Хятадын засгийн газар бас ийм хэлбрээр манай улсын иргэдийг бас тэтгэлэгтэйгээр суралцуулах боломж өргөдүүлж байгаа. Сүүлийн одоо 2 дахь жилдээ хэрэгжиж байгаа бас нэг тусгай хөтөлбөр бол Хятадын засгийн газар 5 жилийн хугацаанд 1000 оюутныг Хятадд хүлээж авч байгаа. Засгийн газрынхаа тэтгэлгээр суралцуулах ийм гэрээг бид нар нодлон байгуулсан байгаа. Тэгээд энэ жил бас 200 иргэнийг сонгож шалгаруулж бид нар явуулна.